мэдээг хүргэе. Парламентын үйл ажиллагааг захимчилжүүлж цаасны хэрэглээг хязгаарлах болсон талаар өнөөдөр улсын хурлын дарга мэдэгдсэн байна. Ялангуяа улсын хурлын дотоод бүртгэл мэдээллийн системийг нэгтгэж, нэг системээр мэдээлэл авдаг болгосноор цаасны хэрэглээний зарлыг хэмнэх боломжтой гэдгийг тодорхойлсон байна. Улсын хурлын үйл ажиллагааг цаасан баримтаар баталгаажуулах гэж баахан цаг зардал гаргадаг байсныг хэмнэх зорилгоор ийхүү цахим хэлбэр шилжүүлэх шийдэлд хүрсэн байна. Ялангуяа заавал биечлэн уулзах, эрс бүртгэл, санхүүгийн тодорхойлолт, унаа захиалгах зэрэгтэй олон гар үсэг шаарддаг байна. Тэгвэл эдгээрийг нэг системд нэгтгэж сахимжуулахар болсон байна. Цаашдаа техник ажиллагаа, цаг хугацаа шаардсан тайлан боловсруулах гүйцэтгэлийн ажлууд, улсын хурлын гишүүдийн албан хэрэгцээнд ашиглагддаг систем, хуралдааны хуваар зэрэг цаасаар тарагддаг бүх материал цахим хэлбэрээр тарааж байхаар болсон байна. Өнгөрсөн хугацаанд хууль санаачлагчид, хууль боловсруулагчид өөрийн компьютер дээр хуулийн төслийн боловсруулалтыг хийж ирсэн тул нэгдсэн загвар формат ашиглах, мэдээллийн нэгдсэн сан үүсгэх, төслийн боловсруулалтын явцын мэдээллийг бүртгэж чадах боломжгүй байлаа. Одоо Монгол улсад бол 76 гишүүн, Монгол улсын ерөнхийлөгч, Монгол улсын засгийн газар гэдэг 78 сүлжээний хууль санаачлах хэрэгтэй. Энэ 78 субъектийн нэгдсэн стандартаар ашигласнараа, нэгдсэн програм ашигласнараа хуулийн хэдийн зөрчил давхардлууд арилгах, хууль нэгдсэн стандарт форматтай болох, жигдэрэх, зөвцөрөх юм ажил бодлоо. Үүнээс гадна саяхан гарсан чимэгээ системийг ашиглаж гишүүдийн яриа хэлсэн үг протоколыг хүний оролцоо багтаагаар тэмдэглэх болсноор цаас хэмнэхээс гадна бас маш сайн хяналтын системийг бий болгох гинэ. Мөн хууль санаачлах, боловсруулах шатандаа олон нийтэд таниулж хамтран ажиллах, парламентыг илүү нээлттэй болгож, иргэдийн саналыг илэрхийлэх боломжийг хангахаар ажиллаж байгаа юм байна. Веб хуудсан дээр төслийг бүгдлэр нь байршуулдаг. Бүгдлэр нь байршуулчаар зүйл заалт болгоноор санал өгөх ямар ч боломж байдаггүй. Тэгээ коммент хэсэг дээр нь иргэд бол нээлттэй санал өгдөг. Тэр коммент хэсэг дээр нээлттэй санал өгсөн иргэдийг дотор нь экспертүүд, мэрэгчтэнүүд, эрдэмтэд, зүрийн байгууллагууд ялгах юмч болцсон байхгүй. Хууль санаачлагч тэр сайт руугаа ороод доор нь коммент бичсэн тэмдэглэлүүдийг өөрөө гараараа бичдэг. Ингээд одоо үүнийг нь ингэж хавсрагдаг. Ийм бас хүндрэлтэй нөхцөл байдал бол өнгөрсөн хугацаанд байсан. Тийм учраас дээрх дутагдлыг сайжруулан боловсруулсан болгож Лоб форум дот парламент дот системийг өнөөдөр танилцуулж байгаамаа. Тэгэхээр энэхүү систем болвол хууль санаачлагч төслөө боловсруулж байх шатандаа санал дүгнэлтэд илэрхийлэх боломжоор хангаж байгаа. Цаашид улсын хурлын тамгын газар болон байнгын хороод осн зохион байгуулж байгаа хилцүүлэг болон альва хуралд цаас тарахгүйгээр QR кодыг ашиглаж хэрэглээнд нь нэвтрүүлэхээр болж байгаа юм байна. Мөн 10 дугаар сарын 1-ээс төрийн 180 гаруй үйлчлэгийг цахимаар шилжүүлж эхэлсэнтэй холбоотойгоор улсын хурлын үйл ажиллагааг ихүү цахимжуулж эхэлжээ. Энэ хүрээнд мэдээллийн аюулгүй байдал зэрэг хэд хэдэн хуулийг өөрчлөн батлахаар бэлтгэж байгаа юм байна. Төрийн өмчит компаниудын